Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Хүний амийг хамгийн ихээр хөнөөсөн амьтад гэхээр таны бодолд ямар амьтан бодогдож байна даа? Хүн төрөлхтний амийг нэг жилд хамгийн ихээр хөнөөсөн амьтдын жагсаалтыг CNET-ээс гаргасан байдаг ба бидний мэдэх хараатай амьтад барз, чоно, арслан гэх амьтад байхгүй аж. Хүний амийг хамгийн ихээр хөнөөсөн 10 амьтдыг сонирхоцгооё. 10 дугаарт туузан хорхой нэг жилд 2000 гаруй хүний амийг хөнөөдөг. 9 дугаарт дугуйн уут нэг жилд 2500 гаруй хүний амийг хөнөөдөг. 8 дугаарт хилэнц нэг жилд 3250 гаруй хүний амийг хөнөөдөг. 7 дугаарт цэнгэг усны дун нэг жилд 10,000 гаруй хүний амийг хөнөөдөг. 6 дугаарт алуурчин шавж нэг жилд 10,000 гаруй хүний амийг хөнөөдөг. 5 дугаарт цэцээ ялаа нэг жилд 10,000 гаруй хүний амийг хөнөөдөг. 4 дугаарт нохой нэг жилд 25,000 гаруй хүний амийг хөнөөдөг. 3 дугаарт могой нэг жилд 50,000 гаруй хүний амийг хөнөөдөг. 2 дугаарт хүн нэг жилд 475,000 гаруй хүний амийг хөнөөдөг. 1 дугаарт шумуул нэг жилд 1 сая гаруй хүний амийг хөнөөдөг гэнэ.